За, энэ тэмдэглэлийн үед бол тань одоо хотын гурвалжин орно. За, энэ толгой талсан аюултай авсан байна. Сайн байна уу? Жолооч нь энэ. Аа, тийм. Тэ? Яасан энэ машин? Тосон шалааг нь тасраад. Шалааг нь тасраад, тий. Тэгээд энэ одоо За, тээврийн хэрэгсэлд нь ослын гурвалжин байхгүй мó? байгаа, энэ дотор байсан манай Ослын гурвалжиндаа байгаа, одоо тавьчихна. Одоо дотор энэ тосын гооцны мэддэг байх юм. Энэ ослын гурвалжин энэ дотор нь байгаад байгааг мэдэв. Амхандаа тийм тавьсан өөр. Энэ оочерт шорооны оочерт явж байгаа таталтаас нь авчирсан. За, ослын гурвалжин ер нь бол суурингийн гаднах замд 30 метрээс багагүй зайд байршуулна шүү дээ. Тэг чинь л өөрийнхөө юугаар л тавьсан гэл. За, ослын гурвалжингаа байршуулж. За, одоо засварлаад хөдөлж юм уу те? Энэ машины хувьд бас ослын гурвалжин биш, одоо зориултын бус юм хойноо тавьсан байна. За, энийг нэг харгалч. За, хамтаа за ороогоо тавьчихжээ. За, жолоочтой мэлц. За, амрыг ялгацлагчтай үзэж. За, машин яасан хөө? Хийний түрүү тасарсан. Хийний түрүү тасарсан. За, ослын гурвалжин байхгүй юу? Юм байдгүй, доогоорын аваад тавьчихдаг юм гэсэн хайгаад бол түүнийг бэлэн машин байна гэхээр аваа гараад ирсэн. Тэгээ юм байдгүй, дуудлага өгсөн. Энэ зам дээр шүү машин ингээд юм байх шүү гэж хэлсэн заал гэсэн. Хаашаа дуудлага гэсэн? Засварын дуудлага. Засварын дуудлага, тий. За, ер нь бол ослын гурвалжин тэрстэй авч явах ёстой шүү дээ. Одоо тэгээ яах вэ? Араас чи машин тэрэг орчвол яах вэ? Харин тэр юу нэг гурвалжин байж байхгүй. Уг нь хоёр машин биш, нэг нь богино байсан. Энд юу ч байхгүй юм билээ. Багц маш юу ч байхгүй. За, хойд талын цацруулагч, гэрэл ойлгогч хэрэг. Уг нь аваар нь бол гэрэл ажиллаж хүн жат сурчих юм бас дан аваараа уг нь орж ирчихлээ, өглөө ботлогоо үн ард дахиад нэг юм тавьд юм. Уг нь ингээд орж ирэх болчихж байгаа юм. За, ослын гурвалжин олж яралтай тавья. За, тэгье. За, заяа. Тийм. За, одоо аваараас цаад аюулгүй байдлаа гэж. Тэгэхээр ингээд дуудлага өгсөн очноос. За. Хөнгөө шиг. Аваараас ач тий. Тийм, засварын хүмүүсээ иртэл түр аваараа асаагаад. За. Эхэлсэн үү. За, нүүрс тээврийн авто замын ойчрын төгсгөлд ирсэн байна. За, энэ тухайн тээврийн хэрэгсэл нь бол нүүрс тээврийн авто замын одоо ойчрын төгсгөлд байгаа тээврийн хэрэгсэл байна. За, жолооч нь аваараа асааж аюулгүй байдлаа хангасан байна. За, жолоочтой нэг уулзъя. Амар гэрээ ахлах цэцлэгч догдорч. За, сайн явж гинөө. Аа, сайн явж байна. Аа, сайн явж гинөө. За, ойчрын төгсгөл зогсож гинөө. Тийм байх шиг байна шүү дээ. Энэ ард нэг эвдрэх машин байх шиг байна. Тийм, хойд талынх чинь бол эвдрэх машин байна. Тийм байна. Сая уулзч явж байна. Аа, за. За, өөрөө болохоор ойчрын төгсгөлд явж байгаа шиг. Ахны төгсгөлд нэрээ зогсож боллоо. Тийм байна, тийм байна. Аваараа асаагаад аюулгүй байдлаа хангаа зогсож гинөө. Аа, за, бид энэ араас нэг машин ороод ирвэл юу гэж тоо. Зөв, ингээд зогсох нь зөв шүү байх. Аа. За, боломжтой сайн байх. За. За. Жолооч та бүхэн зайшгүй зогсолт хийсэн тохиолдолд ослын гурвалжин аюул ирж болзошгүй талд байрлуулах бөгөөд суурингийн дотор замд 15 метрээс багагүй зайд, суурингийн гадна замд 30 метрээс багагүй зайд, за тууштай замд 50 метрээс багагүй зайд байршуулан аюулгүй байдлаа хангахыг цагдаагийн байгууллагаас анхааруулан зөвлөж байна. Амраад аюулгүй аялъя..